Манайгэр таалагдж байна. Үгүй ямар хүний хатан эцгээ зарнаа гэж сууж байсан бол. Ийм хүн эцгээ зарнаа гэхээр магадгүй хоёр гайхчих байх. Эцэнтэй ерөнхийдөө 2 дугаар шумар холбогдлыг нэ. Энэ бол өдний хүртэл хураасан миний өчөөх хөх. Аава. Миний чинхүү хөс бол гэр бүлэрээ хоол. Одоо яах вэ? Хараа, би мөнгө бүр үрээд, фред барахгүй байна. Дүүрээс өгөн юм шууд ингээд хилбэлчих юм аа. Энэ камерыг ажиллагааг болох хэрэгтэй юм байна да. Надаа сурвсан хүнийг би хизээч өршөөд. Шоронд суусан ч гэсэн энэ над тангалддаг бай. Юуныг яах вэ? Шоронд нь учрах юм. Юу? Хэрвээ чи өрөнгөтэй мөнгөтэй болон баян болый гэж бодож байгаа бол хайрлах гэдэг зүйлийг тарилцуулахын санаж. 72 цагийн дотор шаргал маш их. Чи яг хин орох шийдэг шууд би юм уу? Таа. Оо. Оо, мандаа жоохон кантай байл та. Наахан ярилц. Таалагдж байна уу? Таа их хөглөж шиг амьдарч байна. Зүгээр энийг дуусгаад сайхан амьдрал болоо үстдэг. Миний нөхөр алуурч биш. Надтай ороодсон. Хизээч сайн амьддаг. Сайн амьдсан. Хүрэнгө авчихад бол үлдсэн амьдралдаа сайхан амьдрэх шүү дээ. Мөн та нарыг энд авчирсан гол зориг бол гэр бүлтэй байх. Хүн хизээ тусах юм бол чи хаатага уулзахыг хүсэхгүй гэж үү?